Бид хоёр өнөөдөр Train Reaction-ы 3 дугаар ангид орж байна. 3 дугаар ангид орж байна. Hello. Жигүүр байна. Хүслэн байна. Hi, Жаргал байна. Хаюука байна. Hi! Намайг Тэгшээ гэдэг. Мира байна. Teen Reaction-ы 3 дугаар дугаарт оролцож байна. Баяртай! Баяртай! Bye. Bye. Үздэг байсан. Энхжаргал бол нэг үздэг юм. Би бүр аймар үздэг. Би бүр аймар. Ер нь өмнө жилээс авахуулаад бүр өдөр шөнөгүй үздэг бол. Аа 16 оноос хойш ер нь үздэг шүү. Үзсэн шүү. Би үздэггүй шүү. Тийм үү. Аймар. Аймар. Ер нь obsessed гэх юм, донтчихсон гэдэг шиг. Би бол бага. 남친이 도깨비인 거 잊었어? 이건 반칙이죠. 나 지금 너무 신나는데? 아저씨 운기 항상 멋진 것인가 깜빡했네요, 내가. А ёо. А ёо. Йоо. Дуугараад шүү дээ. Тэгээ хүмүүсээ дуугардаг л даа. Тэгээ Солонгос кинод ер нь идрээд байгаа шүү дээ, тий. Харин тийм тий ойрын үед ер нь. Гэхдээ ингээд харахаар ингээд загас хоорондоо ингээд. Яг загаснууд үүсэлж байгаа шиг. Гоё юм цоглог. Цаавал үнсэлэх гээд байна тий. Яг ийм үнсэлт аймар тэнэгтэй. Ихэнх солонгос кино Харин тий, зүгээр яг ийм байдаг. Харж байснаа зүгээр ингээд аймар удаанаар ингэж ойртож ойртоод. Энэ арай дээр байна. Тэгээ энэ арай л Гэхдээ мэдрэмжгүй юм бэ ямар. Яг ингээ хоёр ингээ хальт уруул хүрлээ. Тэгээд аймар удаан тэр байрал дээр ингээ зогсоол. Тэгэл ингээд. тэг ингээ өмсгтээ ингээ нэг нэгэнд аймар дохио өгдөг юм шиг байгаа тий. Хүлээлтэнд нь хүрээгүй маян шинж. Энэ царайг нь харлаа. За за, илчирсэн юм сонсож байгаа юм шиг л. Хүүх. Энэ ахгүй юу? Энэ. Я. Өнөө шин би энд бэлж. Ямар байгаа юм. 부회장님이랑 같이 있을래요? Бодоод ах юу хийсэн яг тэгэл гэлэлээж нь. Энэ бол чигтэж байгаа байхгүй. Орчлоо шүү дээ. Орчлоо шүү дээ. What in the Wattpad is this? Дүрмийн дагуу бол хувцас тайлна. Угаасаа. Тийм тайчдаг гэсэн юм байна. Тэгээ бас нэг өмсөг техник байдیں۔ Э нэг булан шахаж чана гэж тий. 이 말하고 싶어서 Надад саяны гурав дахь нь нөгөө хоёр бол арай нэг гоё. Яг амьд харилцаа шиг ингээд skinship хийж байгаа хүртэл аймар гоё санагдлаа. 꼭 만나야겠다고 생각했어요. Энэ юу лээ? А, touch your heart шүү дээ. 뭡니까? Энэ надад ийм хөлдөрдөд тоглох юм тий. 그래서 진짜 하고 Үн аймар царайлаг. Тэгж л хэлээд тах чинь тэрнийг маяшаа шууд өмсгөл шүү дээ. За уучлаа. Надад энэ үнсэлж байгаа хэсэг нь жаахан эрэгтэй нуруу өндөртэй болохоор эмэгтэй нь арай л гээд арай эмэгтэй нь аймар хүссэн үнсэлт шиг санагдав. Аа мэдэхгүй те, бас тэр хүссэн үнсэлт. Үгүй арай гэж Оо. уруул руу тэмүүлц харагдав. Энэ нөгөө toxic type-ны над руу ингэж харшвал би л уйлна шүү. Одоо яг бол яаж хийж байгаа. Галзуу. Ингэж тэрвэл. Эсвэл ханд шахна одоо. Йоо, эний нэг гэхдээ нэгдүгээр анги нь аймар эхэлж шин. Яа. Бороонд нь ороод нөхөр нь бороонд нь ороод ээж байгаа л тэгэл энэ хоёр эхнэр нь унтж исэн чинь нөхөр нь орж ирээл үнсч мүсээ. Тийм юм гарал. Надад Холливуудын кино шиг санагдаж байна. Харин тийм тий, яг Холливуд дээр иймэрхүү гардаг шүү дээ. Бэхээ, би эмо байна. Би эмо байна. Би эмо байна. Энэ хоёр ахиж үнсэлцэхгүй юм шиг ингээд бүхнээ дайчилж үнсэлж байгаа гэсэн харагдаад байх юм, аймар хүчтэй бүр ингээд. Итэвон классыг би яаж мартаж чадж байна, би бүр Тэр хараач. Энэ чигтээ нэг мим яваад үстэй. Би үнсэж үзээгүй. Гэхдээ амар азтайгаа авахгүй шүү. Анхны үнсэлтийг авчлаа шүү. Согтуу байхад нь үнсчихдэг шүү дээ. Далимд болсон биш. Гэхдээ энийг аймар гоё газар юм тий. Энэ эрэгтэй нь угаасаа л кино болгон дээр л аймар сайн үнсэлцдэг үстэй. Угаасаа сайн үнсэлцдэгээрээ алдартай үстэй. Тий, энэ кино гарснаас хойш аймар олон ийм үстэй хүмүүс гараад ирсэн тий. Тийм, эр юм уу тийм. Тий, яг ингэж үнсдэг. Солонгос нь яг нэг брэнд үнсэлт юм шиг. Нөө. Тийм, би ер нь л бүгднийг нь үзсэн. Би нэг яг Netflix-ээс харж ирсэн юм байна. 하나, Two. Тийм яг царайлаг тий. Яг шүү дээ. Харин хүмүүс ингэж тийм. Надад бол царайлаг л Надад бол ямар ч солонгос эрэгтэй жүжигчин царайлаг харагддаг. Оо, надад бол бүгдээрээ л царайлаг харагддаг. Хм. Орон дээр өссөн юм. Уруулаараа л үнсэлцдэг гэж бодож байна эсвэл Уруулаараа л чи зэрэг яах гэдэг. Үгүй яг ингэж үнсэж байгаа. За. Тэр чинь 10-аас за тэр чи. Баарта Би нарийн 너한테 악연 만들어서 미안한데 ми ч 이건 진짜 아니야. Second lead нь бүр арай Жипионтэй 내가 원두정보다 비싼 인맥 Энд бол санаачлан эмэгтэй нь гартаа авч байгаа байхгүй. Энэ эрэгтэй нь юм хөлдөө дүр тоглоод идэх штэ. Гэтэ нөгөө Ким Бокж өдр гайгүй л шүү дээ. Тэр санаа юу юм? Тэр зүйл нь. Гэр бүл болж тоглох юм болов уу? Айл гэртээ. Энэ хоёр хоёулаа хөөрхөн тийм. Би нэг ч дургүй ийм минут өргөжсэн штэ. Нэгдээ аймар азтай ш гэхгүй. Goblin. Үгүй, it's okay not to be okay. Надаа хэл орсон марсан гэдсэн үгүй юу? Би яг одоо ингээд яг кино ингээд камерных нь хэсгүүд нь ингээд орж байгаа нь харагдуулаад байгаа. Тийм. Гэтэ ер нь л аймар романтик байгаа байхгүй тий. Startup Goblin хоёр дээр орчлоо л доо. Тийм. Ийм байсныг мэдсэнгүү гэж тэгсэн чинь хурж ирээл үнсээл. Тийм. Аймар гоё юм шоктой болохоор. Үгүй гэтэ Goblin гоё. За би бол саний стартап дээр л юм. Шүд өөрөө санаачилга гартаа аваад татаж аваад үнснэ. Тэгээ угаасаа манай Би гоблин байна. Гоблин баймаар байна. Гоблин залуу царай муутай шин. Ямар хамаатан гоё ичдэг штэ. Баян. Хаашаа ч юм. Надаа нөгөө нэг гурав дахь нь исэн баха. Яг нэг гэр лүү орвол өөрийгөө хянахгүй шүү. Тэр чи Чиний хэлдгээр нэг ах эгч хоёр байсан. Аа. Тэр хоёр л яг бүхнээ дайчилдаг хоёр уу? Тийм. Нэг сүүлийн удаа нэг үнсэлцэж байгаа юм шиг гэх юм. Тэр л илүү хүчтэй. Тийм. Сүүлийн удаа гэж яг хэлэхээр миний санаа юм гэж боддог. Яг тэр би тэр л бас. Гэтэ чамд сүүлд гарсан кинонуудаас харахад солонгос кинонууд эвдрээд байгаа юм санагдахгүй байна. Угаасаа бүгдээрээ эвдэрсэн. Уг нь зүгээр ингээл уруулаа ингээд шүргдэг байсан чинь сүүлдээ бүр Зураглаач нь бүр зайлуу хэлэн таа хэлэн таа. Хоорондоо бүр хөө юм би над ярихаж байгаа ингээ ороотол ярихаж байгаа нь уруулаа хөд аа тэгээд би бүндээ жоохон талтай байл. Би чи найруулагч энэ нэг нэг байж. Нааш. Нүү жүжигч нь гайхаа юу болоо тийм. Зүгээр хоёр бие байхад орчин хамаагүй. Юу? Хоёр юу? Хоёр бие байхад орчин хамаагүй л гэж. Гинийхэн ч гэж. За за. Өөх, сэврээ. Тэгээ ер нь бол орчин бол нэг хамаагүй шүү дээ тэгэл. Гэтэ би угаасаа нэг хүмүүс аймар ээж аавтайгаа кино үзэж байхдаа тийм син гарангуут аймар ингэж ингээд би бол зүгээр л ээж хар даа. Ээжээ тэр харж ийн энэ хар даа өнцөг. Үгүй гэтэ яагаад хүүхдүүдээс нуугаад тийм угаасаа Харин тий угаасаа болол угаасаа мэдэх л зүйл үсттэй. Тэгэхээр эцэг эхчүүдээ хүүхдүүддээ тий гоё үнсэлж байгаа сцен сцен тий үзүүлж байгаарэ. Тэд нар бас үзэхийг хүсдэг шүү. Баяртай. Баяртай. Bye. Guys. カッパチヌコメントオブザデーアイス。